Монголын үлээвэр хөгжмийн нэрд зүтгэлтэн үлгэр жишээ үлээвэр найрал хөгжмийн анхдагчдын нэг үндэсний ардын дуужгийн чуулгын анхны их бүрээч шилдэг баян хуур хөгжимчин самплийн бямб сандан 2017 оны 5 дугаар сарын 22-ны өдөр таалал төгслөө. Бямб сандан Өвөр Хангай аймгийн Дэлгэрэх Булаг сум одоогийн Тарагт сумын нутаг үнэхт химээх газар 1934 онд самплийн 5 дугаар хүү болон мэндэлжээ. Тэрээр 1947-оос 1959 онд Ардын Цэргийн Ерөнхий Сургуулийн Үлээвэр Хөгжмийн Салаанд хөгжимчин, 1959-оос 1964 онд Улсын Ардын Дуужгийн Чуулгад хөгжимчин, 1964-оос 1967 онд Өвөр Хангай аймгийн соёлын ордонд хөгжимчнөөр тус тус ажиллаж байлаа. Тэрээр Монголын сар болсон хөгжмийн удирдаач нарын гарын шав болж хөгжмийн онолд амжилттай суралцсан, Ор сардын баян хуур хөгжмийг мэрэгжлийн өндөр түвшинд эзэмшин Монголын шилдэг баян хуурч бат дорж нарын түвшинд төрсөн шилдэг хөгжимчин байлаа. 1967-оос 1970 онд Улаанбаатар хотын Багшийн сургуулийн дуу хөгжмийн багшийн ангид элсэн суралцж 1970-аас 1973 онд Өвөр Хангай аймгийн Хужирт сумын 10 жилийн дунд сургуульд дуу хөгжмийн багш 1973-аас 1991 онд Арвайхэр хотын Төвийн 10 жилийн 1-р дунд сургуулийн дуу хөгжмийн заах арга зүйч багшаар ажиллаж байсан нэрт сургал хүмүүжүүлэгч байсан төдийгүй 1974 онд Улаан Бүч чуулгыг санаачлан байгуулж хүүхдийн найрал дуу, үндэсний хөгжмийн хамтлаг, үлээвэр хөгжмийн баярын жаха хамтлаг, улс төрийн дууны аранзал хамтлаг, дуучид, бүжигчид нийлсэн 200 гаруй шав нарыг бэлтгэснийг үнэлж Монголын пионерийн байгууллагын алт мөнгө хүрэл медалаар шагнаж байжээ. 1971 онд Бүх Ард Түмний Урлагийн Үзэлгийн наадамд өөрийн байгуулсан сурагчдын үндэсний найрал хөгжмийн чуулган алтан медаль, 1981 онд Бүх Ард Түмний Урлагийн Их наадамд үлээвэр хөгжмийн баярын жаха хамтлаг нь алтан медаль, 1986 онд алтан бүрээ шагналаар тус тус шагнагдж байжээ. Өөрийн шавнараас Монголын хөгжмийн зохиолчдын холбооны дарга асан Монгол улсын урлагийн гавья цэцгэлтэн Бямб Баяр, хөгжмийн зохиолч Ишхүү, уртын дуучин Жафа Сайхан, улсын симфон найрал хөгжмийн хөгжимчин Бямб Сүрэн Жаргал Сайхан, Өвөр Хангай аймгийн Цагдаагийн гадрын дасгийн дарга дэд хурандаа Амар Жаргал нарын шилдэг авиаснуудыг төрүүлэн гаргасан бөгөөд шавнар нь Багши хаан үйл хэргийг үргэлжлүүлэн урлаг соёлын салбарт өөр өөрсдийн хувь нэмрийг оруулан амжилттай ажиллаж байна. Бямб сандан нь Монгол улсын соёл урлаг боловсролын салбарт 45 жил өндөр үр бүтээлтэй ажиллаж 1991 онд Гавьяаныхан амралтанд гарчээ. Түүний хөгжмийн урлаг, өсвөр залуу үеийг сургал хүмүүжүүлэх үйлсэд оруулсан хөдөлмөр зүтгэлийг төр засгаас өндөрөөр үнэлж алтан гадс одон Ардын хувьсгалын 60, 70, 80, 90 жилийн ойн медаль, ардын боловсролын тэргүүний ажилтан, соёлын тэргүүний ажилтан сол тэмдэг, Монгол улсын засгийн гадрын хүндэт чуух бичиг, боловсролын яамны хүндэт чуух бичиг, Монголын хувьсгалд залуучуудын эвлэлийн төв хорооны хүндэт чуух бичгээр тус тус шагнажээ. Талигачийн гигэн дүр бүтээлч авиас бэлэг, ажилч хичээнгүй, шударга хөдөлмөрч зан чанар нь хань, үр хүүхэд, төрөл төрөхсөд, хамт олон, мянган мянган шав нарийнх нь зүрх сэтгэлд үүрд дурсагдан үлдэх болно. Улаанбаатар хот дахь Өвөр Хангай аймгийн Ахмад багш нарын холбоо, Улаанбаатар хот дахь Өвөр Хангай аймгийн Тарагт сумын нутгийн зөвлөл, талигачийн гэр бүл үр хүүхэд ачцээ төрөл төрөхсөд ум сайн
амглан болтугай.